Үлгэрийн тэртээгээс, домгийн наахнаас, урхтын дэргэдээс, үүс зайчлан хөрстрүү шунгах цав цагаахан аялгуу. Цаг хугацаанаас үл хамааран үүл хүлэглэн ирэх цав цагаахан аялгуу. Өмүүний сэтгэлийг хөвлөн хөрст дэлхийг нарам мэт гийхүүлэх нь цагаан лавар амир. Хүмүүний сэтгэлээр дамжин их дэлхийд шингэх нь оюун санааны их гэгээ дагуулсан бурхтын найрсал буюу. Байгалийн амирыг нарнаас, сарнаас, салхинаас, модноос, навчнаас мэдрэн таны сэтгэлд мэтгэх нь дээд тэнгэрийн бэлэг гэмээр. Сэтгэлээ дэлгэн сонро меламуу.